За сайн байцгаана уу? 7 сарын 2-ын өнөөдөр би энэ сарнааныхаа нөгөө гадуур нь боосон уутыг авлаа. Иймэрхүү байна. Энэ үндэс гараа тэгээ үндэс нь наранд хатсан юм шиг байна уу янз нь. Би нөгөө айгу оройт үлдсэн. Энийг 4-7 хоноо л тэгж задлах хэрэгтэй байсан, задлж үзэхгүй. Ядахтаа энийг та нар болоод ингээд наан задлж үзээд тэгээд үндэс гарч үгүй юу гэ тэгээд юу яах хэрэгтэй юм бэ? Миний наач даахгүй шүү. За ямар ч гэсэн ягаад тасцсан. Энэ өргөс нь хатгаад амар ингээд хараа бүр хажуунаас нь гарсан. Энэ даатлынх нь энэ салаанаас нь гарсан ингээ гоё цэцгэлцэн байгаа сарна. Гараад ирцэн. За одоо цамар энийг үзье. Яах нь ямар байна вэ? Тэгээ энэ энэгээр ингээ нугараа тугарлаа л та. Тэгээ энийг авахаас л өөрөггүй юм байна. За би энийг аваатгаа тэгэхэд харуулъя. За энэ хэсгээ ямар ч байсан задалчлаа гэсэн чинь энэ нугараад наашаа унчлаа хөрхий. Нугараад унчлаа. Энэ нь энэгээр нугарчлаа. Энэ гэсэн чинь энэ чинь гоё цэцгэлэх гэж шүү дээ одоо. Цэцгэлэх гэж яхад нь юу яаж байна. Одоо тэгээд энийг цөмөр үзье. Үндэс гарч үгээд. Ийм болцсон байна уу? Үндэс дээрээ гараагүй нөө. Тэгсэн хэрнээ энэ хараа ингээ гоё ургасан байгаа биз? Энэ үндэс гараад үндэс нь хатсан юм эсвэл ямар ч байсан гараагүй байна. Одоо тэгэхээр яах вэ? Дахиад шороо хийгээ боох уу? Эсвэл энэгээр нь хайчилж авах уу? Дахиад шороо хийгээл дахиад шороо хийгээ зөвхөн дээдлийнхэн тэр хэсгийг боохоос энэ бол эн чинь өөрхөн цэцэг өгч байгаа юм чинь. Тэхүү эсвэл одоо тайраад авчт юм уу? Тайраад аваад юм тэгээ шилтэх юм хараа цөмөр. Би ямар ч гэсэн услаатах юм. За нэг юм байна хараа. Энэ дээдлийнхэн цагаан, энэ дээр нэг жоохон цагаан юм бэ. Тэр үндэс юм байна л да. Жоохон үндэс гарах нь гарсан л юм байна. Дээдлийн энэ бол хаач жаа шоронд суулгачих болох юм болов. Үндэс гарсан байна. Энэ доотлынх нь болохоор энэ жижигэн энэ нэг цагаан юмнууд нь бол үндэс мөн л байна л да. Гэхдээ нэх урт үндэс гараагүй. Ийм жоохон ийм цухуйгаад нэг 1 мм 2 мм гратай үндэснүүд гарсан л юм байна. Одоо харин энийг аваад шууд шороод суулгаад үзье дөө яадгийг. Би одоо хайчилж авлаа. Хайчилж аваад тэгээ шороод суулгачих. За энийг энэгээр нь хайчилчих. Энийг энэгээр хайчлахад л ерөөсөө тэгэл хоёулаа гараад ирж байгаа юм чи. Тэгээд авчирсан мөрөө. Өргөс сатгаад тест. Тийм амар биш вэ нөх. Тэгээ ядахта цаа талд нь нөгөө цэцэг тарцсан болохоор цаа талд нь гарч болохгүй. За нэг юм байна. За тайраад авчлаа. Авцсны дараа нэг юм бэ. Хараа. Энд болохоор нэг юм цагаан үндэс гарсан байна жоохоо. Тэгээд энэ үзүр дээр цэцгэлж чинь. За ингээд гоё сарнай маань сайхан цэцгэлж ахт нь авчлаа жоохоо оройтож авсан. Тэгсэн хэрний тийм сайн үндэс гараагүй л байна энэ. Энэ жоохон юм гарсан байна уу энэ дээрээ. За, цөмөрөө дахиад цаашаа үзье.